нь ямарыг альдгийг. Хууль тогтоомжийг 24 онд боловсронгуй болох тогтоолын төсөл орж ирж байна. Тэгэхээр энд бол яг нь ерөнхийлөгч хурлын гишүүдээс санаачлах хууль тогтоолын төслүүд бол хамаарахгүй гэж байгаа. За энэ бол яг засгийн газраас өргөн мэдүүлж шилжүүлэх хууль тогтоомжууд. Зүгээр хууль зүйн сайдаас асуу, энэ батлагдсан гарч байгаа хуулиуд маань зүгээр ер нь хэр сайн боловсрогдож гарч байгаа юм бол ийм судалгаа юм хүмүүс байна уу та бүхэнд? Одоо энэ танилцуулган дээр байна шүү дээ. 2004, 8, 12, 20 он гээд тэдэн хууль гэж ингэж үндсэн чиглэл заагаад нэг тэдэн ингээ батлагддаг юм аа гэх. За яг энэ бол зүгээр тоо яваад байгаа. А тэгжээд л зарим тохиолдолд батлагдсан гарснаасаа тун удалгүй нэмэлт өөрчлөлтүүд орох шаардлагууд гараад ингээд энэ хилцэх асуудал чинь ингээд нэмэгдээд байгаа юм бол байх юм л да. Сайн судалгаа тооцоололтой мэрэгжлийн өндөр түвшинд боловсрогдсон тэгээд хуйлууд бол хилцэгдээд гарах юм бол цоорхоо багтаал гарна л да. Тэгээд энэ дээр ямар судалгаа тооцоо байна вэ? Ер нь бол хууль тогтоомжид ингээд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа, шинчилж найруулж байгаа энэ хууль тогтоомжуудын одоо давтамж гэдэг юм уу, тийм юм хүм гэж байна уу? Хэд хэдэн тохиолдол бол хууль батлагдсанаас өрөөсөө нэг жил хүрэхгүй дотор ахиж нэмэлт өөрчлөлтүүд орсон тохиолдлуудыг бол би сайн санаж л байна л да. Тэгэхээр энэ дээр нэг судалгаа тооцооны юмнууд байна. Хоёрт энэ сая аюур сайхан дарга хэлжлээ, хууль тогтоомжийн хэрэгжилтэн дээр хэр анхаарч ажиллаж байна гэж. Боловсролын зээлийн сан дээр байгаа тэр дотоодын ихтэй сургуульд одоо хөнгөлөлтөд буцалтгүй гэж сурж байгаа оюутнуудын диплом, 10 хэдэн мянган хүүхдийн диплом одоо ингээд нам дарагдцсан. Өнгөрсөн хавар тогтоолын төсөл оруулаад их хурлын тогтоолоор тэрийг нь одоо тэр буцааж олох байхгүй юу? Тэрийг улс төржүүлээд нөгөө сонгуульд өгсөн байсан. Янз бүрийн нам улс төрийн хүчин, төрийн бус байгууллага иргэнээс ингээд шүмжил гарлаа барьлаа гэж хилцэхгүй байсаар байгаа тохиолдсон. Тэр гадаад өндөр хөгжилтэй орнуудад сурсан хүмүүсийн зээлмэлтэ андуураад. Тийм юм байхгүй шүү дээ. Тэр чи гэрээнийхээ үргийг билүүлээд эх орондоо сураад энэ дотоодын ихтэй сургуультаа сурсан. Манай боловсролын салбар тэгэхэд 1500 гаруй багш нарын диплом тэнд байж байгаа байхгүй юу? Энийг нь олгоно гэхээр заавалчгүй их хурлын тогтоолоор гэх хуулиндаа заацсан. Тэгээ одоо ингээ их хурл дээр байна уу, одоо засаг дээрээ байна уу ингээ зогсчихэд. Энэ хууль тогтоомжийн хэрэгжилтийн ийм судалгаа байна уу? Одоо яг энэ их хурлаа хамааралтай одоо ингээ хүлээгдэж байгаа саяных шиг их хурлаас шийдвэр гарч иж хэрэгжих шаардлагатай болчиход байгаа гэсэн ийм одоо нийгмийн эдийн засгийн чухал ийм асуудлуудын судалгаа гэж юм байна уу та бүхэнд? Гэсэн ийм нэг хоёр асуулт асуугаад. За эрхэм хөшөө Хишкегийн Нямбаатар доос аюу сайхан даргаын асуултанд хандлаа. За би эхлээ Баатар үлэг гишүүний асуултанд хариулъя. Ер нь ингээ батлагдсан гарч байгаа хууль тогтоомжууд маань батлагдсанаас хойш төд удалгүй өөрчлөгддөг, судалгаа тооцоо үндсэл муутай батлагдж байна гэдэг ийм зүйлийг ярьж байна. 2017 оноос эхлээд бид нар хууль тогтоомжийн хуулийн хүрээнд хууль санаачлах эрх бүхий субъектууд одоо хууль тогтоомжийг боловсруулах ийм үүрэг хүлээсэн. Энээс хойш харьцангуй одоо хууль тогтоомжийн хууль хүрээнд хууль санаачлагчид боловсруулж оруулж ирж байгаа хууль маань хилцүүлгүүдийг зохион байгуулдаг судалгаа тооцоонд үндэслсэн байдлаар орж ирдэг ийм хууль тогтоомжийн боловсруулалт талдаа бид нар бас нэг шат тагсаан гэж хэлж болно. За өнөөдөр яг хилцэж байгаа асуудалтай холбогдуулаад Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл гэдэг энэ том бодлогын хүрээнд бид ямар том ахиц дэвшил гарах гэж байгаа вэ гэхээр 2021 онд бид өхөн эрхцүүн шинтгэл 2 гэдэг том бодлогын баримт бичгийг их хурлаар оруулж ирж хилцүүлж батлуулах юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. 1998 онд Монгол Улсын их хурлаас эрхцүүн шинтглийн хөтөлбөр 1 гэдэг ийм бодлогын баримт бичиг батлагдсан. За энэ батлагдсанаас хойш үндсэндээ ингээд 22 жил болж байна. Харамсалтай нь бид бүхэн энэ эрхцүүн шинтгэл хөтөлбөрийнхөө хэрэгжилтийг дүгнээгүй. Цаашид гарах үр нөлөө, үр дагаврыг тооцоолгүйгээр өнөөдөр хүрсэн.
Тэгэхээр цаашид одоо бид бүхэн эрх зүйн хөгжлийнхөө хитийн чиглэлийг тодорхойлох эрх зүйн шинтгэлийн хөтөлбөр 2 гэдэг ийм бодлогын баримт бичгээрээ хууль тогтоомжуудын өөр хоорондын уялдааг хангах. Цаашид бид нар хэрэг маргаан хянан шийдвэрлэх ажиллагаанд хиймэл оюун ухаан ашиглах төвшөнд хүртэл эрх зүйн хөгжлийнхөө бодлогыг тодорхойлсон ийм том бодлогын баримт бичгтэй болохоор төлөвлөж ажиллаж байгаа гэдгээ та бүхэндээ бас хэлье. За хоёр дахь нь тэр хууль тогтоомжийн хэрэгжил талдаа та бүхэн тандалт судалгаа хийж гинөө гэд. За энэ дээр манай яамн дээр тодорхой судалгааны ажлууд би энийг бас одоо та бүхэнд Баатар Үлэг гишүүнд би бас тусгаалan бичгээр хөргүүлье. Бид хууль тогтоомжийг батлан гаргахтаа нэг том алдаа гаргаад байгаа маа. Энэ юуг бол хууль болгон өөрө хэрэгжих эдийн засгийн баталгаатай хууль батлагдах ёстой. Харамсалтай нь бид нар төсөв санхүү батлагдж байгаа хууль хоёр маань өөр хоорондоо уялдаагүйгээс болж хууль тогтоомжийн хэрэгжилтэд томоохон одоо хэрэгжилтэн дээр хүндрэл гарч байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн байгаа. Би нэг жишээ хэлье. Бид нар гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх хууль гэж 2017 онд батлан гаргасан. Энэ хуулиараа бид нар бүх аймаг нийслэл, сум дүүрэг, баг хороонд гэр бүлийн хүчирхийллээс хамгаалах байртай байна. За бүх одоо нэгжүүдэд нэг цагийн үйлчлэгээтэй байна гэдээ ингээд баталсан. Дээр нь гэр бүлийн хүчирхийлд өртөгсөд болон хүчирхийл үйлдэгчид сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, сургалтанд хамруулах гэдээ бас хуулиараа үүрэг хүлээсэн. Харамсалтай нь өнөөдөр болтол энэ оронтой бүгэлдээ батлагдаагүй л ингээд явж байна. Тийм учраас цаашид бид нар бас хууль батлагдахаа батлахтаа зүг энэ хуулийг хэрэгжүүлэх хөрөнгө санхүү техник эдийн засгийн үндслэлийг бас давхар шийдэж явдаг энэ тогтолцоо руу явахаар бид энэ бас бодлогын баримтчгүүдэд тусгаж байгаа гэдгийг хэлье. За, аюур сайхан гишүүн оюутлагын асуудлаар тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллах Дубайн гэрээ усны асуудлуудыг хөндлөлд Турби засгийн газрын гишүүний хувьд нэг зүйл хэлэхэд оюутлагатай холбоотой арбитрийн маргаан одоо өнөөдөр Англид арбитрийн хэрэг үүсцэн явж байгаа. Би бас энэ ажлын хэсэгт нь орсон байгаа. Энийг ер нь бол бид нар төрүүчийн хурал дээр ч оюутны төрийн сайд бас нэг хэлсэн. Ганбаатар гишүүн энэ асуудлаар хэд хэдэн удаа асуудал хөндөж тавьсан. Нямбаатар сайдд нэмэлт нэг байна. Энэ оюутлагын асуудлаар нэг их хурлын гишүүд энэ ондоо багтаад их хурлын дараа нэг хаалттай мэдээллүүд хиймээр зүйлүүд байна. Сая хамгийн сүүлийн 2 жилийн санхүүгийн тайланд нь татварын хяналт шалгалт ороод бас томоох асуудлууд үүссэн. Тэгэ энэ бол бид ингээд бас нөгөө нийтэд ярилгуугаар их хурлын гишүүдэд маш их том ойлголтууд өг зүйлүүд байна. Би жишээлбэл одоо засгийн газрын гишүүн болоод энэ ажлын хэсэгт ороод энэ оюутлагатай холбоотой мэдээллүүдтэй танилцаад энэ нөгөө бидний яриад байдаг Дубайн гэрээ, за өмнө нь байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ, сүүлд үүссэн санхүү татврын асуудалтай холбоотой нэгтлэн бодох бүртгэлийн аргачлалын зөрүүтэй холбоотой ийм олон асуудлууд байна. Тэгэхээр энэ дээр бид нар бас татврын ерөнхий газрын яг хяналт шалгалтыг явуулсан байцаагч нарыг байлцуулж гоод за хөрөнгө оруулалтын гэрээнд одоо үнэлт дүгнэлт өгсөн экспертүүдийг за ойлголоо. Энэ нэгцний мэдээллийг бас энэ Цэрэнпилийн даваа сүрэн гишүүн Сайхүүгийн Ганбаатар гишүүн Хаянгагийн Болорчлон гишүүн манай аюур сайхан Төмөрөөдөр аюур сайхан гишүүн гэсэн оюут толгойн гэрээг Монгол улсын иргэшигт нийцүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийн хэрэгжилтийг шалгах газар дээр нэг ажиллах ажлын хэсэг байгуулах гэсэн саналууд ус гаргаж байгаа. Энэ хүрээнд бол манай энэ гишүүд төвтэй ажиллаж байгаа. Тэр үүндээс харилцаараа. Тэгээд энэ улсын хурлаар бас энэ сонсох асуудлыг улсын хурлын таван газар зохион байгуулалт. Гэхдээ эхлээд мэдээлэл ирэх хэрэгтэй. Ийм мэдээллийг засгийн газраас 5 дахь өдрийн мэдээлэл цагаар ийм мэдээлэл хийе гэдэг хүсэлтээр ирүүлж ерөнхий сайдын мэдээллийн цаг гэж байгаа дээр. Тэгэхээр хаалт ийм мэдээлэл хийе гэж ирүүлчихэ тэгэл. За одоо